Монголын Mitsubishi сонирхогч залуусын эв нэгдэл хамтын хүчээр зохион байгуулдаг жилийн хамгийн их хүлээлттэй гал гарсан торгон мөч хаяан дэрлээ. 2025 оны 5 дугаар сарын 17-нд Scorpion 4.4 хэд Бартад замын уралдаан 9 дэх жилдэн зохион байгуулагдах гэж байна. Энэ бол жирийн нэг уралдаан биш. Энэ бол дэсвэр дэвчээрийн шалгуур. Хурд хүч, ур чадварын тулаан юм а. Энэ жилийн хамгийн эхний халуун тулаан хан үйлдвэрийн 13 дугаар хороо шуум фабрикийн урд байрлах Алтан элс карьер дээр өглөөний 8 цагаас эхэлнэ. Монгол инженерүүдийн ур ухаанаар бүтсэн Бартад замын мангасууд үүр зайлахгүй мэт архирч гурван ангилалд шилдгүүд цаг минут секундээр тусгайлан бэлдсэн хөндлөн канал огцом өгсүр шатрын нүүдэл тэднийг хүлээнэ. Scorpion энэ бол оргилд хүрэх тэмцэл тамирчид та бүхэн бэлнэ үү? Хүч, хурд, зориг бүгд туйлдаа хүрнэ. Үзэгчид та бүхнийг хүрэлцэн ирэхийг урьж байна.